Сайн байцгаана уу хүмүүсээ. Хэдэн дахижлээ. За өнөөдөр Roblox хэрхэн татах вэ гэдгийг өнөөдөр та нарт хэлэн заяа шүү дээ. Одоо одоо Google руу хараад заяа. Жижиг хайсан шээ. Одоо Roblox ишин хараад одоо тэгээд ийш ярна. Энийг би угаасаа татсан л байгаа л да. Гэхдээ Samsung дээр зэ татж болно зэ. Гэхдээ одоо энэ баах юм гэсэн байгаа штэ. Үгүй. Одоо баахан ялангуяа ийш байгаа зэ. Тэгээд одоо энэ та англи хэл мэддэг бол яг энэ хэсгийг уншаарай заяа. Тэгээд дараа нь энэ хэсгийг тэгээд энэ хэсгийг уншаад тэгээд болоо заяа. Амар хосталтай ихтэй одоо тэгээд энэ яг ойрог Roblox заяа. Одоо та нарыг одоо тэнгэр рүү ингэсэн юм руу ороод заяа. Тэгээд одоо тэгээд одоо та нарыг ийшээ яг уламжлалт нь дараа шүү заяа. Энийг би тат энэ бол татсан байгаа гэсэн үг заяа. Тэгээд ямар ч Roblox ингээд болгочихно. Тийм. Тэгээд штэ одоо Roblox ингээд тийм тэгээд одоо тэгээд одоо та нар нэг иймэрхүү тоглоом марлыг чинээс худал өндөгөө шүү заяа. Чинээс ингэ татж болно. Тэ. Чинээс татж болно. Ганцхан чинээс. Тусласан. Тэгээд юу ч гэсэн та нар энийг энэ бас оруулалттай юм бэлээ. Одоо 6 сарын юу энэ бэлэгтэй учраас та нар энийг татж болно. Ганцхан энэ тоглоом зэ ингэ ганцхан тавай. За баяртай.